Үзэгч та бүхэндээ Монголын үндэсний олон нийтийн телевиз цагдаагийн ерөнхий газар хамтран бэлтгэдэг Амрын гэрээ нэвтрүүлгийнхаа ярилцлагын цаг болон хүрэх гэж байна. Тэгэхээр өнөөдөр манай студид Бүгд найрамдах Өмнөд Судан улсад нэгдсэн үндэсний байгууллагын мандаттай энхийг дэмжих ажиллагаанд Монгол улсын зэвсэг түвшний 5 дугаар ээлжийн мот буудлын Батлонд цагдаагийн алба багш нар оролцоод ирсэн талаар мэдээлэл хүргэж байна. Тэгээд өнөөдөр манай студид энэхүү ээлжний алба хагаад ирсэн манай цагдаагийн алба багчдын төлөөлөгчд урагдан ирж оролцож байгаа. Ингээд та бүхэнд өнөөдрийн мэнд хүргье. Танд бас өнөөдрийн хүргэе. За баярлалаа. Тэгэхээр ер нь энэ үйл ажиллагаанд манай алба багчид ямар төвшөнд оролцоод ирв, ямар үйл ажиллагаанууд зохион байгуулдаг вэ? Энэ талаар өнөөдөр харилцаа эхлэе гэж бодож байна. Үүрэг гүйцэтгэх хугацаанд тухайн батальоны үүрэг гүйцэтгэж байгаа чиглэлийн бүхэл төрлийн садбар чиглэлүүдэд бүх төрлийн ажилтны үүргийг ажиллагааны болоод босоод чиглэлийн үүрэг гэдгийг бол гүйцэтгсэн. Босоод одоо зэвсэг түвчин тусгаасан чиглэл бүхий байгууллагын алба багчтай мөр зэрэгцээ үүрэг амжилттай гүйцэтгэж ирсэн байна. Одоо бүхэл үйл ажиллагаанд оролцож байгаа тийм манай алба багчид. Ер нь нөхцөл байдал тэнд ямар байдгийг одоо цэргийн нууцаас үл хамаарах зарим нэг зүйлээс бас манай үзэгчдэд сонирхол бол. За бүгд найрамдах Өмнөд Судан улс бол одоогийн байдлаар цагийн байдал төвтөргөө. Монгол Улсын зэвсэгчний мот буудлын 5 дугаар ээлжийн батальон бол харуул хамгаалалт. За тэр харуул хамгаалалт нь бол их олон төрлийн харуул хамгаалалт байгаа шүү дээ. Баазынх, дөрвсдийн лагерийн их зэрэг олон төрлийн хамгаалалт байна. Мөн эргүүл цуваны хамгаалалт хийж байна. За холын болон ойрын эргүүл, агаарын эргүүл зэрэг эргүүлүүд байна. Хүнс түгээх ажиллагаа нэгдсэн үндэсний байгууллагын алба багчдын одоо цуваагаар эргүүл цуваанд явах үеийн хамгаалтыг хийж байна. Олон төрлийн ажиллагааны юм үүргүүдийг бол Монгол Улсын зэвсэгчний одоо батальонууд үүргээ гүйцэтгэдэг. Тэгээ энэ хамгаалалт үүрэг гүйцэтгэхэд тэр дунд Монголын цагдаагийн байгууллагын алба багчид бусад байгууллагын алба багчтай мөр зэрэгцэн ямар нэгэн дутагдaltaгүйгээр үүргээ гүйцэтгэж байна. Тэнд үйл ажиллагаанд оролцож байгаадаа автомашин, автотехникийн бүрэн бүтэн байдлыг хангах чиглэлээр үүрэг гүйцэтгсэн байгаа. Энэ талаар танилцуулах байна. Замын цагдаагийн газрын замын хөдөлгөөний удирдлагын хяналтын байцаагчаар ажилладаг. Энэ мэргэжлийнхаа дагуу надыг зэвсэг түвшний мот буудлын 5 дугаар батальонд энэ автотехник хариуцлагч шалгах механик албан тушаалдар томилж явуулсан байгаа. Би бол тухайн энэ гарч эргүүл цуванд гарч байгаа өдөр тутмын ажил үйлчлэгэнд гарч байгаа техникүүдийн бүрэн бүтэн байдлыг шалгаж тэдгэрийг автотехникүүдийг бас аюулгүй хөдөлгөөнд оролцох тал дээр хяналт шалгалт тавьж ингэж ажиллаж ирсэн. За тэнд ер нь үүрэг гүйцэтгэхэд одоо ингэ мэргэжлийнхаа дагуу үүрэг гүйцэтгэхэд ер нь ямар хүндрэл бэрхшээлүүд байдгийг, үүнээс гадна бас ямар давуу талууд байдгийг. За хүндрэлтэй бэрхшээлтэй тал гэвэл тухайн улс гүрний тэр онцлогоос шалтгаалж тэр оронд бол замын хөдөлгөөний дүрм гэдэг юм бол энэ бол хэрэгжилт гэж юм бол байхгүй. Голдуу дандаа бүрэн бус тийм техникүүдтэйгээр хөдөлгөөнд оролцдог. Автомашинууд нь голдуу яг замын хөдөлгөөний дүрмийг баримтлана гэсэн ойлголт байхгүй. Тухайн манай жолооч нар бол хөдөлгөөний аюулгүй байдлыг дээд зэрэгээр хангаж явах шаардлага тавигддаг. Тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллагын энхийг дэмжих үйл ажиллагаанд бол маш олон орны цэрэг цагдаагийн алба багчид үүрэг гүйцэтгэдэг байгаа. Тэгэхээр ер нь тэнд үүрэг гүйцэтгэж байхад бол ямар нутаг орны шинжтэй ямар онцлог үйл явдлууд болдгийг, иргэд одоо энэ цэргүүдтэйгээ бас ямар харилцаа холбоотой гэдэг тэднийг аварч хамгаалах тал дээр одоо хамгийн гол үйл ажиллагаанууд юу байдгийг энэ талаар бидэнд сонирхуулахгүй юу? Тэр үүрэг гүйцэтгэж байгаа газрыг бол Монгол Улсын зэвсэгчний одоо бааз гэдэг. Одоо манай Монголын чуудын бааз гэж ярьдаг. Тэгээд тэнд бол 100 гаруй мянган хүнтэй төрхсэй лагер байдаг. Энэ хүмүүсийн аюулгүй байдлыг Монгол Улсын зэвсэгчийн хамгаалтны одоо албаагчид хамгаалдаг. Энэхий дэмжих ажиллагаа гэдэг нь өөрөө маш олон одоо орны цэрэг, цагдаа, ингээж хүмүүдгийн байгууллагуудын хамтарсан үүрэг тэнд гүйцэтгэж ирсэн. Одоо тэр дундаа бол Монголын цагдаагийн байгууллагын албаагчид бол эхний ээлжийнх нь 2 албаагч одоо явцсан байж байгаа. Дахиад цаашид Монголын цагдаагийн албаагчид бие даагаад нэгдсэн үндэсний байгууллагын зэвсгэлсэн цагдаа буюу одоо энэ саяны явж байгаа хоёр маань бол өөр шүү дээ. Нэгдсэн үндэсний байгууллагын цагдаа гэдэг. Тэрнтэй адилхан одоо Монгол Улсын зэвсэгчний албаагчдаг цагдаагийн баг гэдэг юм явах боломжтой юм байлээ. Бид нэр бол сая үүрэг гүйцэтгэгчтэй тухайн одоо Ган улсын зэвсгэлсэн цагдаа гэдэг. Тэдэртэй хамтарч үүрэг гүйцэтгэсэн. За Судан улсад бас талаар ярих юм бол одоо Судан улс маань одоо хоёр улиралтай борооны болон хуурай улирал гэдэг 6 сараар хэлжилдэг. Борооны улиралтай бол ер нь бол Сайлтан бол дахин мэдээлэлээр ер нь замаар
маш муу болдог. Шавар шугаа явах хөдөлгөөнгүй болдог. За хуурай авилралтай бол 50 гараад бараг 60 төгрөг хүртэл хална. Тэгээд эд ийм халуун үеэр Монгол Улсын зэвсэгчний зэрэг албаагч дүүргөө гүйцэтгэдэг. Албаагч дүүрэг гүйцэж авах хугацаанд хүндрэл бэрхшээлтэй зүйлүүд гарна. Та бүхэн одоо Жинжиш тавын тэр сайтынаас уншсан байгаах. Лир суурьнд одоо Монгол Улсын зэвсэгчний зэрэг албаагчдын ихээс сахиулагчид очиж одоо инх тайван байдлыг тогтоож тэгээд тэнд орон нутгийн иргэд манай албаагчтай уулзаад одоо бид нар маргааш юу болохыг мэдэхгүй одоо байнгын буудуудад тамаас одоо Монголын их сахиулагчид ирснээрээ инхийг одоо ингээд сахиул тогтоогоод одоо бид нар бол тайван унтдаг болсон. Хүн болгон буутай явдаг гэсэн бол одоо буугүй явж байна гэдэг зэрэг үсгээр бидний үрг хүсэлтэй талаар бид нартай их одоо ямар нэгэн тийм зөрчилгүй байдаг. Гэвч бидний одоо хариуцлагын бүсээс гарах хол явах тийм одоо холдлын эргүүл зэргүүлдэг хад одоо хүндрэл бэрхшээлүүд мэдээж гарна. Тэр болгоныг бол тухайн одоо цэргийн багийг удирдах байгаа дарга нар, ажиллагааны хувьцаар ахлагч нар тэдний ур чадвараар одоо харилцаа одоо нэгсний одоо гэх юм бол англи хэл тэр мэдгийн үгээр ингээд бид нэр даваа гарч ирсэн. Инхийг дэмжих үйл ажиллагаанд Бат буулгын 5 дугаар батальонд бол хангал үйлчлэгээр хотод үүрэг гүйцэтгээд ирсэн. Үүрэг гүйцэтгэх хугацаанд олон талын зүйл сурч мэдлээ. Инхийг дэмжих ажиллагаанд яваад ирэхэд сэтгэл бол маш их өндөр байна. Монголын цагдаагийн эмэгтэй албаагчдын төлөөлөл болоод олон үйл ажиллагаанд оролцсон. Үүний нэг жишээ нь бол эргэн цэргийн харилцаа гэдэг дөрөвсдийн хооронд нэг өдрийн тийм үйл ажиллагаа болсон. Энэ нь бол энэ өдөрлөгөөр бол кросс гүйлтийн тэмцээн, сакс, волейбол гэх мэтийн өдөрлөгөө тэмцээнүүд тухайн дөрөвсдийн хооронд байгаа эмэгтэйчүүд, хүүхэд залуучуудын хооронд болсон. Энэ өдөрлөгт 3 дугаар байранд орсон. Өмнөд Судан улсад бол өдөр болгон айдастай өнөөдөр хаанаас ямар халдлага ирчих бол өнөөдөр хин нэгэн амьд явах ер нь жоохон баталгаа ер нь муутай. Өнөөдрөөр ер нь амьдардаг хүмүүс юм шиг санагдсан. Хүүхдүүдийнхаа нүдэнд бид нар ингээд үдийн зай хөтөлбөр олон ингээд үйл ажиллагаанд оролцсон явж байгаад хүүхдүүдийн нүдэнд нь дандаа тийм айдастай, хүйцтэй ямар ч тийм баярлсан, догдолсон юм байхгүй. Тэгээд бид нар ингээд 3 сарын 8, 6 сарын 1-нд хүүхдүүдэд ингээд эмэгтэй хүүхдүүдэд, эрэгтэй хүүхдүүдэд ингээд тус ингээд зориулагдсан ингээд өөрсдийнхээ гараа шүрээр янз бүрийн материал ашиглаад тоглоом наадам хийж өгчээсэн. Тэгэхээр тэр хүүхдүүд бол айгүй их баярлаад тэр нэг жоохон бидний ингээд сэтгэл шингэсэн тэр бэлгээг аваад маш их асар ихээр баярлж байсан. Тэрийг хараад бид нарт бас их нэг өдөр ч гэсэн тэр хүүхдүүдийг баярлуулж, нэг өдөр ч гэсэн тэр эхчүүдийг сэтгэлийн сайхан одоо тайван байлгаж чадсандаа бас их баяртай байгаа. Ингээд нэгдсэн үндэсний байгууллагын мандатын инхийг дэмжих ажиллагааны одоо 5 дугаар ээлж матбуудлын батальонд цагдаагийн албаагч нар маань амжилттай оролцоод ирсэн байгаа. Тэгээ маш сонирхолтой сайхан яриа өрнүүллээ. Тэгээд албаагч нартай хамтаж сайхан мэдчилгээ төвшүүлнэ. Инхийг дэмжих ажиллагаанд үүрэг гүйцэтгэх боломж нөхцөл бүх талаар тусал дэмжиж байсан цагдаа ерхий газрын удирдлага, олон нийтийн аюулгүй байдлын газрын удирдлага, нийт цагдаагийн байгууллагын бие бүрэлдэхүүндээ баярлалт талснаа илэрхийлье. Мөн Матбуудлын 5 дугаар батальоны удирдлага, штаб хамт олондоо биднийг бас ойлгож бид нартай мөр зэрэгцэж тусал дэмжиж удирдан чиглүүлж явсанд нь нийт батальоны бие бүрэлдэхүүндээ баярлж талархснаа илэрхийлье. Тэгээд цаашид инхийг дэмжих ажиллагаанд оролцох албаагч, цагдаагийн байгууллагын албаагчид маань энэ ямар ч гэсэн энэ инхийг дэмжих ажиллагаанд заавал үүрэг гүйцэтгээд амжилттай гүйцэтгэж одоо бол үүрэг гүйцэтгэж байгаа батальон бол амжилттай үүрэг гүйцэтгээд ирнэ гэдэгт бид нар итгэж байгаа. Тэгээд цааш талбагчдаас амжилттай үүрэг гүйцэтгэж явах хаа. Үзэгч та бүхэндээ Монголын үндэсний олон нийтийн телевиз цагдаагийн ерөнхий газар хамтран бэлтгэдэг амрын гэрээ нэвтрүүлгийн ярилцлагын цаг болон хүргэлээ. Тэгэхээр өнөөдөр манай студид бүгд найрамдах Өмнөд Судан улсад нэгдсэн үндэсний байгууллагын мандаттай инхийг дэмжих үйл ажиллагаанд Монгол Улсын зэвсэг төвчний 5 дугаар ээлж матбуудлын батальонд цагдаагийн албаагч нар маань хэрхэн үүрэг гүйцэтгсэн талаар бас албаагчдын төлөөллийг хурж студид тавьж уулзууллаа. Ингээд манай нэвтрүүлгийг үргэлжилж байна.